Хаашаа явж байгаа юм бэ? Наадам руу. Уучлаарай барьцчуудаа, би Норвегийг дэмжиж байна. Наадам ч олондоо хандаад нэг хоёр үг хэлээч. За за бүх Болцоо. Хоёр үг. Baby, sweet softly. I'm За амар байна уу? За амар байна уу? Үсэт сулцсан. Маргааш наадамтай. Наадмынхаа өмнө үсэт суулаад авлаа. Тэгээд манай Дэлгүүр өсчин маань ороо. хотын төвд байдаг болохоор тэгээд ойр хавийн дэлгүүрнүүд рүү орлоо. Тэгээд энд нэг зам ачиж. Яга зам хаагаад байгаа юм бэ гэсэн чинь нөгөө 7 сар 7 сар нөгөө нэг Pride юм байна штэ, мартсан штэ. тий Pride тэгээд битүү цэнхэр цэнхэр хүмүүс гэж хэлэхгүй байна ч одоо LGBTQ хүмүүс юугаар явж байна. Өнөөдөр эднэр чинь нөгөө нэг юу яа? Парад ахaltaй Парадтай байна. тий. Энэ дэлхийн газар энэ энгийн хүмүүсээс цугларсан хүмүүс байд юм байна. Оо тэнд бас юу явж байна. Тэгэл хүмүүс ингээд ер нь бол ингээд Сохо тэр чигээрэл юу байна? Oxford Street-ээс ингээд зам хаацсан, цохо мохоогоо яатсан. Энэ баахан нөгөө нэг тогноод нь харагдчихэв байна. Тий, солонгон долооногтой. Юм байна. Маргааш наадамтай. Өнөөдөр тэгээд энийг дээр үед нэг зорж ирж хахад тань ажилтай байлоо тэгээд. Би ажилтайсан. Тий. Тэгээд ер нь энэ юун дээр дэлхийн олон орн том том хотод болдог тий. Өвчтөд. Чи ерөөсөө гудамж харуулахгүй. Яа. Тий. Сан Францискод ямар ч байсан болдог. Болдог. Камер эргүүлээд биччихүүлээ дээ одоо. Тий, ингээд Тий, ингээд. битүүл байж энэ да. Тий. Тэгээд Лондон болохоор 7 сарда нэг 2 өдөр болт юм байна. Өнөөдөр маргааш 2 болох юм байна. Happy Pride Тийм. гинэ. Тийм Тий байна. нараа. Битүү байна. Тэгээд Brighton бас дараа нь болдог гинэ. Хайрлахыг хүссэн хүнээ хайрлаа гэж. Тийм байна шүү дээ. Ер нь тийм шүү дээ. Тий. Монголд ч бас барьж ав зодчдгоо бодвол бас арай гайг болчиход Одоо байгаа ер шүү дээ. нь одоо ер нь зүгээр болцсон байх. Одоо хамаагүй гайг болцсон байгаа. Одоо тэгээд нэг нэг тийм ахилцсан байсан биз дээ. Үзэн ядахгүй ч гэсэн дэмжихгүй. Өндөр өндрөө. Бас зөөлөрч мөөлөрч Тий. байгаа даа нөгөө юу. Намаг анх юунд би санд очиод амар шоконд орчихсон. Нэлээ ингээл хоёр сахалтай эрэхтэй үнсэлсэн мүсэлсэн чинь амар эвгүй харагдаг. Тэгж мэгээл ер нь яжсэн. Одоо ч ер нь нэгэ дасчихлээ. Ер нь бол дасчлаа дөө. Тий. Байж байна да. Гудам Лондонгийн төв гудамжаар ийм сайн сайхантай байж байна да. Тийм байна да. Өнөөр юу яана? Англи Мексиктэй тоглоно. Англичууд өө тэг бүтэн сайн арай маргааш арай юм байна. Тэгээ англичууд нөгөө паб нь үүрийн 5 цагт хаачаад нөгөө тоглолт үзүүлэх газар байхгүй байгаа даа шүү дээ. Аха. Тэгээд тэгсэн чинь нөгөө ерөнхий сайд мантайгаа ярьж хагаад ер нь бол тоглолт үзүүлнэ л license license бүх пабууд ер нь үзүүлэхээр бол үзүүл нөгөө нэг дүрмийг өөрчилчихье гэдэг жилээ. Аха. Зөв зөв. Өнөөр манай Норвег юутай тоглоно. Бразилтай тоглоно. Би бол уучлаарай бразилчуудаа би Норвегийг дэмжиж байна. Би Хааландыг дэмжиж байна. Манай Хааланд ер нь их аятайхан характертай тамирчин баг. Тэр тугийг барай явж явах уу бэ гэж. Хүн зочоочих юм аа. Хөөй хөөй гэ. Тогтоо олчлаа аль барай явж иви. Тий. Маа барьчих. Тара тара. Нөгөө парадд нь оролцохгүй байж иж барьсан явж. Парад нь хаанаас эхлээд хаана явах гээд байгаа Хоёлаа яах гэж байгаа гэсэн чинь солонгос лүгээр орж кимчи мимчи авангуудаа гэрлэг гарах гэж байгаа юм Ахаа шүү. тэгж байгаа. Одоо тэгээд сторийн дээр амарлаг парадд орж байгаа юм шиг аваа. Хот шүү. Хот охин шүү. The next day. За амар байна уу? Амар байна. Та хаашаа явж байгаа юм бэ? Амар байна. Хаашаа явж байгаа юм бэ? Наадам руу. Ямар наадам? Наадам арай. Наадам гэдэг чинь фестивал гэсэн үг шүү дээ. Тий, наадам гэдэг чинь фестивал гэсэн үг. Тэгэхээр ямар фестивал руу яваад байгаа? Нэг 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 наадам. Лондонгийн наадам гэж. Лондонгийн 93 наадам гэх. Лондонгийн 93-ийн наадам. Өнгөрсөн жил чамаад 93 наадам гэд яагаад гэдгийг тайлбарласан. Яагаад 93 наадам блэ? Санаж байна уу? 3 наадам чи 3 main activity байдаг гэж юу? За, тэр нь ямар гурав блэ? Морь уналдаг, уралдах. Мөх барилдах. Аха. Archer юу лээ? Ном сум харуах. За, за. За, бид 3 20 Айгуу гоё цагаагаар юу байна? Нэг сайхан бүрхэг. Нэг бол бороотой, нэг бол амар халуун байдгээс өнөөдөр амар гоё 25 6 градус тэгтээ үүлэрхэг байна. Бороо орохгүй. Тэгээд ер нь бол цагаагаар таатай байна. 2 жилийн Лондонгийн наадмаар амар бороо орсон шүү дээ. Тэгсэн тий. А? Юу юм? Үгүй чи надад өгөхгүй энэ сэргэлэн гараа. За чи надад барьж байгаа гурлаа аав нь бичлэг хийж байсан жоо. Ой. За за. Өөр хэлэх гэжсэн юм юу байлаа? Би наадам руу явж Наадам руу явж байна л гэстэй. Баярлалаа гэнэ. Зя. Бид хэд наадам руугаа явах автобусандаа суугаа явж байна. Манай хүүхд худалдаа авалт хийсэн. Ийм юм худалдаж авсан байна. Тэгээд Ингэж идэв зүйл. сумгүй байгаа одоохондоо. За манай хүүхд яаж чаддаг вэ гэдгийг харуулна. Наадгаараа яаж чаддаг вэ гэдгийг харуулаа. Ай. За за. Ай. Аав ч гэсэн чаддаг те. Аав нь ч гэсэн чаддаг. Энэ хоёр одоо хэн нь хурдан эргүүлэх вэ гэд өрсөлдөж байгаа. Тэгээд юу сум авч жагаад Russian roulette хийх гэж байгаа. Ингэж жагаад. Ингэж жагаад нэг сум үлдээж жагаад ингэж хийж байгаа. Тэгээ эргүүлж жагаад буудах гэж байгаа. Шалгаад тавиад татаад эргүүлээд Тэгээд Russian roulette хийхээр үзүүлнэ. нэг буудаад дахиад эргүүлээд нэг буудаад дахиад эргүүлнэ. Энэ Тэгнэ. эргэсэн биш, эрхэс аав хоёрын тоглоом болсон. За за. За тэгээд энэ жил наадмаар очиод нэг тийм арай сонирхолтой бичлэг хийх гэж одоохондоо бодож байна. Сонирхолтой болох нь уу яах нь харцгаая. Тийм тэгээ асуух асуултууд нэг ганц нэг ганц нэг асуултууд ботцсон байгаа. Тэгээ тэрийг асуугаад явна да. Домгийн шоу үргээж Лондонгийн наадам инхүү эхэллээ. Ай. Хэлчихлээ бол ээшээ ирдэг те. Одоо бөхчүүд маань хувцас өмсөрөө нээлттэй арга хэмжээ болох гэж шүү л гэл тэгж байна. Хүмүүс хүмүүс сөрүүлж ирээд нөгөө майхантай хүмүүс нь байрлалаа эзэлсэн байдаг. Тэгээд би тэд нөгөө майхангуу майхангуу юмаа дэлгээ суучих юм болохоор тэг сүлд ирж байгаа. Одоо цаг хэд болж байна? Аа 11 15. Одоо хэдүүлээтэй адилхан тэнцээ юмаа дэлгээд байж л байна хүмүүс. 11:20 бүр нээлттэй цагаан өнгөрөөд ирж байгаа юм шиг. Тийм гэхдээ нээлт маань арай эхлэег байна. Энд чинээс такс аваар. Аа. Хоёлыг арталтай. Хүмүүс юм байна уу? Такс авах гэсэн юу захиалаагүй. За. За эхэлсэн үү? Чи бичиж байгаа юм аа харж байна уу? Наад чин контролдож удирдах болж байна уу? Болох ах уу? Харин ойрд ингээд ингэж хөдлөхөөр аа болж байна те. Аа за. За за never mind. За за. За мах нар зчлаад явж ингэ чилээ зүнгууд наран дахгүй юм. Чи намайг харуулах юм уу хүмүүс хэсэг харуулах юм уу чи? За асруудаа бэлтгэцсэн. За. Засцсан. Оо бас Монгол авц зарж штэ. Тийм байна. Энэ өнгөрсөн жилээсэн те. Тэгсэн. Гой ганган. Одоо энэ чинь ингээд нөгөө нээлтээр яадаг шүү дээ, тэ. Тансаг тансаг ширээнүүд Эмэгтэйчүүд инклөө гэнэ. шүү. Чинь вино байж тулаа. Вино байна. Тэгээ би яах юм? Зүгээр л чамд хэлсэн. Айлын айлуудын ширээнүүд ингээд гой гой байдаг шүү, тэ. Сайн Тэр- багийн өстө гүйсэн байдаг шүү, Бичлэг тэ. хийгээд. Сайн байна. Тий. Сайхан над чинь. За эдэн сам. Ямар гой ширээ вэ? За. Сайн уу? Ой, сайн байна уу та? Сайн уу? Сайн уу? Ширээ байна. Сайхан над чинь үү? Нөө байна юм. Монголд байгаа юм шиг. Ариг байна сая сайхан мах идлээ тэгээ. Ямсаатай. Нэг юм мартаж гин үү? Нөө жолоо орохгүй юм чи ариг байл. Монголд яг зам юу наадмаар ууй гэхээр ариг ууй гэхээр машин барь зоогоо гэдэг юу юм ууж чаддгүй. Дээрээс нь харшилтай Нэг юм мартаж гин үү энэ? санаж байна уу гэж юу? Нөө мартаж байна гэж. Чамаг сан чамааг өгж юу? Ихсэрээ тоогоо. Торжийн цайхан сууж авч би энэ дээр. Тий. Манай хүүхд Welcome back ингээд to reality. сууж ин. Зүгээр дээ. Мм. Сайн гоё юм. Наа нөгөө нэг яг Монголын чимчгэлсэн биш гэсэн яг гоё айргны ам. Йоо, би энэгээр бичлэг хийхэд айгүй хэцүү байна. Утас маань л амар юм бэ. Уцаар ихгүй юу? Хамт байна гэж булганы сайхны. Оо. Аж Монгол олдгүй хайр. Оо, тийм байж зүгээр хайрыг уугааг бодсон. Байна ч шиг аа. Йоо, стамер ярьжсэн дээ. За болгоны сайхны хайрыг юм байна шүү. Наач хан булганы. Наач бүр сайхан сайхан да тийм. Мууч биш. Хамгийн сайн хайлаа. Аа, таны төрсөн өдөр юм уу? Аа, гоё за, за, ганган за. байна. Ах ойрыг зориулж авчихсан байна. Тийм, болгоны сайхны хайрыг байсан байна. Би тэгээд яг Монгол шиг хайрыг биш байх гэсэн чинь болгоны сайхны хайрыг байсан байна. За. Я манай ихчингийн хатар авч байгаа. Чигийн ах маань. Тэгээд ингээд хэдэн байхан байгаа юм бэ? 5 10 10 20 хэдэн байхан. Нэг энэ нэмчэнд ингээд нэг цомхоо өөрхөн болчдөг. Бөгчүүд маань хувцас өмсөж Тийм байна. барилдах гал явах гал. Сайхан надж гэнэ үү? Эрхэм хүндэт наадамчдаа анхаараарай, анхаараарай. Эрхэм хүндэт наадамчдаа анхаараарай, анхаараарай. Наадмын төв газраас ярьж байна. Өө энэ бас нэг ганган ширээ байна. Минутын дараа Гоё ширээ байна. наадмын маань нийт албан ёсоор эхлэх гэж байна. Манай хэд ирсэн шүү дээ. Ой, Янас манас үсгийг. За сайн уу? Хөрөө Крем болчихсон. За за за. Анги тосолтой. Oh, nice hair. You're so taller than me. Тийм үү? Yeah. Энэ Bob and Bob Бобнос намсч. Jacob, Jonas bring that chair here too. Yeah. Наадамчдаа нар хурдыг ширсэн энэ сайхан өдөр Их Британи улсад суугаа монголчуудын Монгол наадам эхлэхэд бэлэн болсныг доолоход таатай байна. Яг одоо та бүгдийн өмнө Монгол улсын гайхалтай уран бүтээлчид Их Британи улсад ажиллаж амьдарч сурч хөдөлмөрч буй иргэд баярын жавхаагаа гэрэлтүүлэн ёслолын алхааг хийж байна. Энэхүү парадад ба мэргэжлийн сумаг дээд гин дадраар бөгчүүл Төвчрөөхөө Эрдэнэбаатар, Доочоосан Ууганбаатар, Дайшохоо Шижирбаяр, Хидэ Ному, Ямагучи, Нарузаки, Шидэ, Гиожи Тоорунор оролцож байна. Мөн алга махны тасархай алтан ясны хилтерхий болсон хамаг Монголын үр сад болсон Хазар Монголын төлөөд Афганистан улсын Бамиян хотоос хүрэлцэн ирсэн Чингис Баяр наадмын параданд алхаж буйлаа. Морин хорын чавхсаар хорвоог уйсаач наадъя. Моцог дэрвэх асрын сингэнд ясгаж наадъя. Монгол шонгоо үзэсгэлэнгээ дээдэндээ баримтгэлж наадъя. Мохшгүй тэнхэд бүхийн захыг мушгиж наадъя. Ботоо хэмэл бэрсэн мөхийг сонжиж наадъя. Бутгаа аргамаг хүлгийг хурдыг шагчиж наадъя. Буурын түүхийн хэлхээсээ шоглож наадъя. Чөлөөний зарлиг ардын үндсэн хуйлтай. Их их соёлынхоо ад биш баян сандэ. Хамстай Лондонгийн наадмыг зохион байгуулж байгаа. Зориг ах маань байна. Тэгээ та энэ наадмын талаар тий хоёр үг хэлнэ үү? Аа за тэгээд Лондонгийн наадам 2026 наадам яг эд дундаараа сайхан явж байна. Сайхан бүх хүчит бөхчүүд маань барилж байна. Аа би зохион байгуулах багийг удирдах байгаа хүн аа манай зохион байгуулах багийнхан бүх клуб холбоодод нийлж хийдэг. Тэгээд энэ жил за миний зохион байгуулж байгаа минийх баг 17 8 дахь наадам нь ерөнхийдөө урлагийн юм аа дээр нээлт мэлт гэдэг бэлмүүдийг найруулаад зохион байгуулж явдаг. Тэгээд Лондонгийн болон Монгол дэлхийгээр дархан суугаа монголчууд маань энэ жилийнхаа наадмаар тавтаа сайхан наадаарай гэд өрөөё. За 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 та хэд мэн сайхан наадаарай. За За баярлалаа. баярлалаа танд. Болгон наадам зохиолж байгаа. Баярлалаа. Энэ жил болгон гоё наадам зохион байгуулж өгдөгч баярлалаа. За баярлалаа баяртай. За баярлалаа. За отогчтой наадамч олондоо хандаад хоёрхан л үг хэлээд өгчөөс. Наадамч олондоо хандаад нэг хоёр үг. За. За Лондонгийн наадамчтай. Хоёр үг. Дагасан юм аа дагасан. За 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 гүн хийдэр хийдэр. Одоо мартсан үг үгүй. Юу хэлчих чи. Уг нь айгүй гоё цуглуулж ирсэн. Лондонгийн мартсан шүү дээ. А Лондонгийн монголчуудаа тэгээ сайхан наадаарай. За зөнгөл болоо шүү. Харин тийм чи айгүй гоё хэлүүлчихсэн чи мартуулж. Харин тий албаар хоёр үг гэж пранктад яваад байгаа. Наадамч олондоо хандаад нэг хоёр үг хэлээч. За за бүх Болцоо. Хоёр үг. Энэ болохоор нөгөө funny маягаар явж байгаа. За за за. За за за. Тэгээд бүх монголчуудаа сайхан наадаарай л гэж хэлье да. За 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 баярлалаа. та бүхэн маань сайхан наадаарай. Лондонгийн наадамчтай хандаад нэг хоёр үг л хэлчих. За Англи дахь Монгол Хоёр болцоо. За за за. За за дагуулсан дагуулсан. За англич. Их Британи дахь монголчуудаа наадмаараа сайхан наадамцгаагаарай. За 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 та сайхан наадаарай. Бочваа. Оо мэддэг үг. За ингээд наруу татнисан. Шидэнсан. Шидэн. Бахан Япон хүмүүс харна нөгөө давг дорж шээс ер нь сумаа үзэх болчихжээ. Акхоо давг дорж идмээс хойш. Тэгээ энэ одоо дээд наа нэг гурван бүх гэж аахгүй. Тэгээ мэдхгүй байхгүй. Яг ингээ хоорондоо Японоор яриад явчихсан чинь гадаадууд Японууд юм байна даа гэж бодсон чинь гурван монгол юм байна. Танихгүй мэн намайг танихгүй гэж бодоод. Надад сэнгэн хөгжиж байна. Гайхалтай. Та бүхэн асар баар зочжоол бас баярын мэнд дэвшүүлж хамтаа зураг өрөг татуулаарай. Миний бие бол Улаанбаатар хотоос Лондонгийнхоо наадмын зориод хүргэсэн. Аа Үнэхээр гайхалтай. Жил жилийн наадам үнэхээр сайхан болдог. Яг дагаж дуулах гэсэн чинь дуулахаа болчлоо. Хэдэн дуу дуулах бол? Шармаар байна. Юу энэ даваа таашаа хулан зориулж нэг дуу утсан. Тэрийгэ даваа таашаа өөрөө мэддэггүй гэсэн. Чи хөрхөн бүр байгалийн найзуудыг чи уух юмар дайдээ гэх нэг тийм дуу дуулсан гэсэн. Миний дуу гэдгийг өөрөө мэдэхгүй байгаа яа. Хулангийн дуу шүү. Дуу яваад нөгөө Яваарай яваарай. баярлж байна. Би явж ирж байна. Миний дуу миний дуу. Юу, Лондонгийн монголчуудад зориулаад нэг хоёр үг л хэлчих тий. За, 10 Болцсон. За, хоёр. За, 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 тогсон. За. 12 жилийн дараа ирж гин наадам дээрээ дахиад. Тэгээд маш гоё өргөн дэлгэр болдог болсон байна. Тэгээд ямар ч байсан Лондон суугаа, ойр орчимд, Их Британд суугаа бүх монголчуудаа ардын хувьсгалын 105 жилийн баярын мэндийг хүргэе. Та бүхэн минь өргөн дэлгэр сайхан наадаараа эрүүлийн сайн сайхныг хүсье. За, баярлаа. За, Лондонгийн монголчуудаа зориулаад, наадамдаа, наадамч олондоо зориулаад нэг хоёр үг хэлээч. Бүгдээрээ сайхан наадцгаарай. Бүгдээрээ сайхан гэ болцсон. Бүгдээрээ сайхан. Оо, За, за, тогсон юм а, тогсон. Одоо бүтнээр. За, бүгдээрээ сайхан наадцгаарай. За, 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 баярлалаа, баярлалаа. За, та нэг хоёр үг Лондонд байгаа монголчуудаа. За, ингээд Лондонд байгаа монголчууд Хоёр үг. өнөөдөр Болцсон, хоёр үг болцсон. Оо, тийм үү. За, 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 Франк байлаа. За, та ихлээр. За. За, ингээд бид Лондонд байгаа монголчууд ингээд сайхан өргөн сайхан дэлгэр ингээд наадамж байна. Та бүгд сайхан наадаараа. Ингээд бид бүгд ингээд эвтэй бол хүчтэй. Тэгээд ингээд бид яагаад бид ийм бэлээ гэд бид Монгол Бритик гişүн бид эвтэй байдаг. Тийм болохоор тэгж хэлж байгаа маа. За, Баярлалаа. за. Та сайхан наадаарай. За, Та баярлалаа сайхан тэг сайхан. Ингээд Лондонгийн монголчууд зориулаад нэг хоёр үг хэлээд өгөөч. Наадмын. Аа, за, сайхан Хоёр. наадцгаагаарай. Болцсон, болцсон. Хоёр хоёр үг. За, за, амжуулсан шүү дээ сая би. Сая би. За, одоо тэгээд. Одоо бүтнээр хэлнэ. Аа, за, за, Лондонгийн монголчууд маань тэг сайхан наадцгаагаарай. За, за, баярлалаа, болоо. Ингээ та Лондонгийн монголчуудаа, ер нь монголчуудаа зориулаад нэг хоёр үг хэлээч наадмын. Аа, за. Аа, Нэг, монголчуудаа хоёр, болцсон. Хоёр үг. Дагсан, дагсан. За, монголчуудаа сая Франк гэсэн. За, Аа, за. монголчуудаа зориулаад. Лондонгийн монголчуудаа баяр наадмын баярын мэнд хүргье. Сайхан наадцгаагаарай. За, сайхан наадаарай. За, болцсон. Баярлалаа. Аа. Ингээд болоо. Ямар Амархан байгаа шүү дээ. Йой. За, Ядарчлаа. Суралцлагч юу юу гэх? Сурвалжлагч. Нэвтрүүлэгч. Мэдгүй. Яриа авч явах чи амар ажил биш байна. Хүмүүс ч өгөхгүй гэх юм. Тэгээд Тэгээ хүмүүсийг яриа өгчөөч гэж их гуйж байна. харин ер нь бол таньдаг хүмүүсэд хүчинтлээ. Жаха хүчээр. Ер нь бол танихгүй хүмүүсэд өгөхгүй юм байна. Ээ, жаха ядарлаа. Манай өхт хаана юу хийж байгаа бүүмт. Тэр нөгөө нэг дэлгүүр дотор ингээд сампл өгөөд энийг авчаач, энийг авчаач гэдэг юм шиг яриа өгчөөч, яриа өгчөөч гэж гоогаад байдаг. Адилхан мэдрэмж авд юм байна. Ээ, яах гээд байгаа юм бэ? Юу яриулах гээд байгаа? За, за гэ. Тийм биш, ялахгүй гэж. Баярлалаа. Тэгсэн дээ нэрээ. Юу гэсэн миний манай найзаа? Тэгсэн. Нэг хүн ирснийг нь хүмүүс биччихээ бас. 3 4 хамт ирсэн. Тэгээд ёо, халуун байна, халуун байна ер нь бол. Тэгээ сүүдэр ингээд бараадаад байж байгаа байхгүй. Яг ингээд зогссон бол 28 ингээд болсон. Энэ жилийн наадам айгүй өргөн дэлгүүр болж байна. Айгүй олон. Хуучин ингээд юугаа майхнуудаа ингээд тэтгэврээ хойшоо тавьчих хойн зай гардаг байсан. Одоо ч чинь гоё зай тавьчаад хойно нэгээ Хойно суучихад гой сүүдэр мүдэрний зай гараад. яг бүх үзэж байгаа хүмүүс нь яг гоё бүх үзэж байгаа хүмүүс нь ингээд уяа татсан талбаанаасаа гадна сууж байгаа гоё бүх үздэг гэж байна. Гой майхнуудаар явж дайлуулж ийн бид хоёр. Тийм. Тэгээ зөндөө дайлуулаа. Бидний зөндөө дайлсан хүмүүсээ баярлалаа. Зөндөө баярлалаа. Өстө гой гой ширээд саад. Манай найзаас дашмаар нь юм идээд явж байгаа гэдэг. Манай хүүхд бол өөрөө энэ тэнд хоолунд идээд олон явж байгаа ах гэж бид хоёр итгэж байгаа. Цаа чинь 8 Хүүхдүүд, дарчтай. тэр энэ хажууд бас нэг бүтэн дат байлаа. Энэ хөл мөмөл зүгээр тоглоод явж байгаа шиг л. Тий, хүүхдүүд амар тэгээд. Хоёр тийм энэ хамгийн сүүлд тэр стадионд наадам үзсэн. Бид хоёр хизээч стадионд наадам үзэж үзээгүй. Тийм биш үү? За, та наадамчин монголчуудаа зориулаад нэг хоёр үг хэлээч. Сайхан наадаарай. Амар зэ. Ойлгомжтой мэдж байгаа юм чинь. За, тэгвэл гой бүтэн үгээ хэлнэ үү? Оо. Бүтэн сайхан наадаарай. Яа. Сая манай хүүхдийг хальт ирчээд явбуу да. Харин одоо яриач хөө ирхсэ. Хэдий удаа яасан гинэ? Юу анда? Юу тайван байж байна. Чи юм юм мэдсэн юм уу? Мэдсэн үү? За. За, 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 сайн байна. Таг улаан болцсон л явчихсан манай хүүхд. За, баярлалаа. Хүү халуун байна. Монгол очиод юу вэ? Монголд очиод штэ үсч орно, маникюр орно. Богдуул орно, Ара фестивал ара худлаатай явах. Шүдний имлэг орно. Лагер дээр Эрдэнтийн наадам орно. Эрдэнтийн наадам 23-26 юм байлаа. Эрдэнтийн 50 жил наадам 2 цуг болж байгаа юм байлаа. Гоё очиж Эрдэнтийн наадам үзнэ. Тий. Өөр чи юу юу хийж Шоуд нь- зөндөө юм яриад байгаа тий. Шоуд нь би өстө нэрээ гоё архиун. Ямар клуб гоё гэлээ намээ? Канте. Канте. Кантекс. Канте орно. Канте хоёр- 3 хаалгаар нь орно. Бит хоёр Канте орж үзээгүй. Бит хоёрыг найзуудаа Канте дагуулж ороорой баярлаа. Худлаа очингуудаа хайрлаа хайрлаа. Тий. Богдуул өглөө гарна хамт гарах найз байвал гараарай. Тэр бит хоёр юу явна гэж бодож байгаа. Нөгөө movie night гэдэг нөө юу хотоос ойн цорхоод гэдэг тим тим юмд очиж байгаа гэж бодож байгаа. Тэгээ түнхэл рүү 3 хоног явна гэж бодож Оо яа байгаа. за худлаа. Тий олон л юм батчин да. Тэгээд нэг сар Монголд очихоор их хурдан өнгөрдөг юм да. Хулан гэхдээ ер нь ажиллаж байгаа. Би ер нь амарч байгаа. Би ер нь гүүн гэж бодож байна. Гүлээ гүлээ дээр очихгүй нь. Рио паркт 3 дахь өглөө ядаргаатай тий. Тийм 3 дахь хагасны өглөө очихгүй гэж бодож байна. Тэр нь чинь жоохон тайван байна даа л гэж бодож байна. Энэ жил гэхдээ амар хийдэхгүй гоё. Солонгос хоол 1 2 идэнэ. Казак хоол 1 2 идэнэ. Уругвай хоол 1 2 Казак хоол гэж ямар Хятад хоол 2 идэнэ. Уругвай хоол гэж ямар л Мэдхгүй чамаар л тоглож. Хоёр үг хэлэхгүй. Чи Лондонд байгаа ер нь монголчууд Лондонд гэлтгүй ер нь монголчууд сайхан наадаарай гэдэг нэг мэдчилгээ төвшүүлээч. За бүх монголчуудаа Лондонд байгаа, Монголд байгаа, дэлхийд даяар талхан суугаа монголчуудаа сайхан наадаарай гэж хэлье. За. Чи гоё арай жоохон тансаг мансаг юм хэлэх нь үү? Амар энгийн байна. Сайхан наадаарай. Арай зэн Юу гэсэн Тий, үг ардын юм? удирдлагын Хотол орноороо юу лээ? Яв Динч хотод, хотод. динч хотод л сайхан наадаарай. Яавал сайхан наадалт болох вэ? Чиний хувьд сайхан наадал гэдгийг ер нь үгээр л хэлвэл Тэгэл өөрөө л happy үлдгийг болно шүү дээ. Ямар бол юм асуудал юм. та нараас өөрөө гоё happy байгаарай. Тэг Чамааг бол ингэсэн ч болно шүү дээ. Болно. Чи асуудал бэлдсэн. За баярлалаа. Чи хөөрхөнмөр байглаа. Чи дуулж өгөх юм шүү. Би дуулсан шүү дээ энэ дэр. Хулан зориулсан дураг. Чамааг уух юм уух юмар дайлъя. Тэгээ юу лээ. Гэхдээ ер нь солгоо намайг арай их дуулуулж байна. Йоо. За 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 ингэ сайхан байна да. Баярлалаа. Ямар гоё оператор найзтай болчвоо. Тэгмээр юм байна. За. Дууц бичлэг хийлгэж юм байна юм. Төгөлдөр урд те. Тэ. Нэг жоо. Оо манай ажлыг явцсан уу? Одоо скетч хийлээ. Булхан аймгийн Дөрвөн цөмийн яваад Лондоны Бочрот нар Энэ жилийн наадмын үйл ажиллагаа өндөрлж байна. Тэгээ наадам сайхан боллоо. Цагаагаар бас айгуу гоё ялаа. Энэ юунд бүдрвэ? Их цөөхөлээ ирсэн. Одоо явахдаа айгуу олоолаа буцгааж байна. Бөөн бөөнөрөө. Тийм, бөөн бөөнөрөө хэдүүлээ буцаж байна. За за тэгээд энэ бичлэгийг үзэж байгаа та хэд минь өн та ч бас их сайхан наадаарай. Хоол цайгаа гоё тохируулж идээрэй. Тусдаа уушуурны араас хүүтэй айраг марга багхгүй угаарай. Халуун цайгаа сайн угаарай. Хоолоо тохируулж идээрэй. Тэгээ гоё гоё морь бүх сур харваагаа сайхан үздэгээгээд. Динч хотод л сайхан наадаарай. За за баярлалаа баяртай. За, Дараагийн баярлалаа, бичлэгээр баярлалаа. уулзлаа. Түр баяртай. За баяртай. Манай хүүхдийн хувцас. Унцаа яга. За манай хүүхд өнөөдөр гадаа зөндөө гоё тоглосон. Авч бүдрээд унтлаа. Бүдэр бүдэрж унтсан шүү, унтсан шүү хүмүүсээ тий. Тэгээд ингээд Тэг урдуугаар унсан юм. ингээд бүдрээд шалтгаалцсан. хөлн шалбарсан. Очтой хав бас гараа ятсан уу? Зөө зөө зөө. Ингээ сайхан өдөржингөө гадаа тоглож тоглож харах гэж байна да. За жинхнээсээ баяртай.